Янзаг Юба 2 200 Хонконг долларт уралдаж байна. 木成功。ポイントガール4、ホリホンの口、エルサミン・ブルーノーチ。ポイントガール9、ホリホンの口、アンサミン・ラゲルティ。 Яа да одоо ингээд хориг авна шүү дээ. Инээсээ буруу. God bless you. God. Ер нь бол хөрх юм бас дэнжинжээс амж аргагүй л дээ. За бид хэд ингээд Мэлрэнд хоол идээд тоглолт үзлээ. Яа, чи яг энийг идэх үү? Чи дараа нь үзэх юм байж. Young Bennett Miller. Бид нэр тийм үү? Тэр илүү баг нь бид нар учраас бүх тоглолтын турш хамгаалт орлогоо бүх байрлал бид нар эсрэг багаа удирдах явуулсан. Яасан бэ? За бэлтгэлийн дараа юу бах мөнхөш 200 мянган бооцоотой тоглож байна. Аа, ирээж. Энэ өөрөө өгөх юм болчихсон. Хүүхдийг тийм. За ингээд 4 сарын 1-ний өдөр game final game эхний тоглолт. Одоо ингээд гарах гээд байж байгаа бодлоо. Наач гардуулсан юм шиг. Энэ арай. Паспорт хэлж байна. За энэ залуучууд final-ийн төв ялалтандаа гарч байна. Something over. Бид нар ерөөсөө Just the one game. Өшөө илүү дараа хүн гарцдаг шүү. Бид нар We have to keep pushing. Өшөө No more relax. Яа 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 яа. Broncos on team 1 2 3. Broncos. Өглөөний минь амьдрал гэт тэ. Би хаана байна вэ? За цэцэрлэгийн нэг жоох юмнуудыг цахан дайснаа санаж байгаа. Тэгэл бусдаар бол яг ухаан ороход бол тэгэл яг эрдэнтэт л байсан. Тэгээд өвөө эмээгийнхэн газар дээр ер нь жил болгон ирье гэж чи яд чидээ нэг удаа ирье гэж боддог. Нөгөө манай ад сая яг одоо нисэж байгаа. Одоо чинь өглөө 8 8 болж байна. Одоо 11 үед Хонконгод буух бах. Тэгээ угаасаа би өглөөс ирээл явахыг мэдж байгаа. Яг нөгөө олон хоног бид чи бараг сар шахуу нөгөө байр хамт байрлалцсан. Тэгээ ингээ хамт байж ирсэн. Яг нэг жоохон эвгүй мэдрэмж төрөх бах гэдгээ би айгүй мэдрээд ирсэн. Тэгээ шууд дахиад түрээд ирсэн. Зорж ирсэн ажлаа бүтээгээд буцаж байна. Одоо л гарч байна. Энэ бол миний ах л та. Миний яг дээдлийн нөхөр байгаа маа. Үжээсээ унтаад Тэгээд ажлаа бүтээчээд буцаад go to your beach. Нойр муу. За ямар байна вэ? Эрдэнтэд ирсэн. Сайхан л байна. Хэдэн жилийн дараа ирвэ? 14 жилийн дотор хоёр дахь удаа л гарч байна. Тийм шүү дээ. Би ч гэсэн сүүлд 12 жилийн дараа нэг ирээд тэгээ урсан жил нэг ирээд тэгээ энэ жил нэг ирж байна. За тэгээ бид тэр ажлаа бүтээлээ. Өөр хэлэх юм байна уу? За баяртай. Йоо йоо йоо. Чид ирэв. Буцаж ирцгээж байна. Тэгээд одоо нэг шингэн хийлгэцгээх гэж байна. Сая нэг төмөр өргөж дуусаад. Баяртагч. Hi vlog. Welcome back. Recovery гэдэг. Сул шидүүлээд ахаар чи хийгээд байгаа байхгүй юу? Тэнгүү Чинзаах ингээд сул шидүүлэхгүй байгаас. Есүс за шидэлтэй хамгаалаарай. Тэгдэг үе шүү. Орцны андал болж байна. Яа. Өөцөө тэр бэлтгэл хийх гэрс. Заалахгүй. Наа влог болчих. Хор юм оюукагийн ажлыг. Үлрэл дууссан чинь хинэ Пүжигийн влог нь айгүй нэр нууц бас болохгүй юм гараад надад ч юм байна. За бид хэд 4 сарын 12-ны өдөр манай хайд маань явж ирээд буцаад байрлаж байна. Ийм гоё цэвэрхэн өрөөнд орлоо шүү. Цэнгүүн баяраа, цэнгүүнэ. Одоо тэгэл гачин болох бах та. Би найз хөнгөө. Манай чинь Green Gate гээд International гэдэг газар ажилладаг байхгүй юу? Тэгээ манай багийн ингээд гоё ивент тэгээд хамтран ажил хийгээд тэгсэн юм аа. Багийн тамирчид арын аль бүх хүмүүст нь ямар тач ихний ээлжинд финалд нь амжилт хүсээд тэгээд 50 руу BCL-ийн тоглолтууд нь амжилт хүсээд нэг бүтээгдэхүүний дээж ус бэлэг явуулсан байхгүй юу? Тэгээд одоо юу багт гоё хамтуулцгаая. За баярлалаа. Монс гэдгийг чамд хэлж. Монс. Монс чинь Green Gate International-ын одоо юм охин компани юм шүү. Үгүй л Монсын охин компани нь Green Gate International. Билүү. За тэгээд Green Gate International Монсынхондоо баярлалаа. Тэгээд аа Нимка гэжтэй баярлалаа. Миний үеэл гэж байгаа юм аа. Тэгээд гэжтэй хайртай шүү. Маа баяр дэмцэнд баярлалаа. Бид нар ч гэсэн сайн оролцох болно. За тэгээд маргааш бид хэд одоо финалийн тоглолтоо тоглоно. Тэгээд шөнө шууд 50-ны юм тий. Тийм байгаа. Тэгээд 50-нд очиод маргааш үгүй 50-нд очиод биш. Маргааш чинь гоё влогоо өргөжүүлээд гоё уулзцгаая. За баяртай. Цагаан амраар хамтлаа. Баяртай. За өдрийн мэнд өдөр 4 сарын 16-ны өдөр. Өчтөрөөрөө тэгээ амарчаад за өнөөдөр манайх дөрөвт тоглолтоо хийх чинь одоо цаг 4 цаг болж байна. Өдөр хоолндоо орчоод би сая гэртээ ирээд нэг хувц үлдээх хувцсануудаа үлдээгээд авч явах юмудаа аваад нэг чеклж цэгцэлчээд явж байна. Аав маань ирсэн байгаа. Тэгээ манай аав хотод машин барьж чаддгүй. Тэгээ би зааж өгч. Харин наруу намайг хүргэж өгч. Хотод машин барих ямар байна? Одоо барилээ завсарцуул ах л та. Яа. Тэний төрчих тэр. Сурхаллах та. Тийм шүү дээ. Тэр чинь энэ уул зургуудаар орж морохоор хаашаа ирэх мэрхээс амар чивэл. Байрад орж. Хин нэг ч байсан. Тэгэхэд Жорди юм уу эсвэл өөр юм юм. Тэгээ буцаалтаа гадна зогсоомоор. Оюун бодол би физиолог бүх юмудаа талбай дээр хэдүүлээ гаргах өнөөдөр. Ойлгосон. Тэгэх юм бол бид нар бүх давуу талыг аав энэ үлрэл ингээд дуусч байгаа гэсэн. Бид бүгдийн олон жилийн хүрээлтмөсгүй олон жилийн хичээл зүтгэл яг энэ тоглолтоор шийдэх боломж бидэнд байна. Айсыг багш бид асуух боломж. We prepared on this game. Багийн хамгаалалтын тоглогч Эдсагийн Брудорч. Хоёр дугаар 8 багийн хамгаалалтын тоглогч Ансамын Рагэлти. Хоёр дугаар 18 багийн тоглогч Амарсайгийн Битко. Хоёр дугаар 32 багийн төвийн тоглогч Жорди Симанга. Хоёр дугаар 4 багийн хамгаалалтын тоглогч Отоматрин Сэрэгтэй. Хоёр дугаар 25 багийн тоглогч Савилоршин Гиндрия. Хоёр дугаар 10 багийн тоглогч Батушны Битко. Хоёр дугаар Тик багийн ахлагч. За, бид одоо 18-ны шөнө биш, 17-ны шөнө болж байна. 16-наас 17-ны шилжих шөнө. Автобусанда сууж байна. Дөрөв дэх тоглолтод хожигдсон байгаа. Одоо тэгээ 5 руу орох гээд манай автобус ирсэн байна. Шөнийн 3 цаг 50 минут болж байна. Хаагур яг манай амаад байгаа. Тэгэнгүүт ингээ нуугд сууж Нэг мар мар хийж. Одоо болио мөн хүүшээ амар идэх үү? Одоо ойлоо бараг сэдэв үлдээгүй. Одоо байхгүй, чи тэр юу н хараа, бүгдийг ойлгодог болсон. Тэрийг хар. Энийг хар. Яагаад Чинзах, яагаад юм хүм хийж тийш унтж явах Яасан урд бэ? зохицуулаад байгаа юм бэ? Чи нэг юм юм мэдэх үү? Юу? Дайнд яваа хүн өөрийнхөө ямар ч яаж унтаж амарч байсан бууз юм шиг алдаж болдгоо байхгүй юу? За. Яг тэгж унтаж тэгж амрах хэрэгтэй байдیں۔ Тэг Шууд ингэ сэрээд үү? Тий, ингээ ингэж бариад чи марш цааш нь явж явах юм байдаг. Чи тэгж яаж байна? Хаана алхаас юм бэ? Би ч одоо зүүн баян 73 он. Дайны. Унтчихсэн чинь сэрсэн чи паск байдаг наа. Зүг явахгүй. Тэрэгт явахгүй гэж байгаа офицер болчих юм. Чи аваа нууцсан байдаг. Намайг Ахыг энд явж байхдаа гурван өндөр мөнд том том контрабанд ирэх. Ан бичиж байна. Яг хаа яг нэг дан гайгүй хаа гэдэг. Яг хаа тэр болсон. Тэгдэг юм байна те. Тэгээ та намайг ер нь сэрэмжлүүлэх гэж байгаа юм уу? Соргоогүй бай. Is is man. He lost when he sleep and I take his bag like that. When he wake up and he looking for and shake him. Stress it. Кондуктораа энэ үнийг гаргачих. Кондуктораа. Кондуктораа энэ үнийг гаргачих. За, бид ирэв. Тайван. Taipei City. Ийм бодлоо. За, өглөөний минь, өглөөний минь. Чи Юншан парк гэсэн тий? Юншан парк. Тэр ирсэн байна. Манай жинлэг эмч маань гэж маань байна. Чимзаг юба 2 200 Хонконг долларт уралдаж байна. Ээ! This is a very good tactic. Тэгээс энэ шугамар бол төрөл орж байгаа шүү дээ. He's working you out. Хөл өвдөх үү? Easy work. Та нэр үнэн 200 Хонконг доллар чи юу юм бэ? Замаар Яа, тэгсэн чи тэнцээ бас. Йоо. Жавхлан сонсоод гүйж юм да. Йоо, амар хар халанд хүйж гараад хахад энэ ч зүгээр арилтаад байдаг наац. Жина, бүхүний хүүхдийг угаасаа болохгүй шүү дээ чи. За, тэгээд нэг цагийн шанартай жоох үнэтэй бэлтгэл ороо. Орно шүү. энергитэй хөвчтэй шүү дээ. Go. Йоо. За. Лаундри дээр хуцаа угаалгангаа. TikTok ингээд. Аа, энэ яа. Тэр чинь нэг нь зураг дараад. Нэг нь TikTok хийгээд, бус нь хулц угаагаад. Байна да. За, орой минь, орой минь. За, ингээд Ингэ улаагүй нэр иччихсэн шүү дээ. Шууд ингээд чи олонний нэгтийг харагдчих. Юу гоё нөх гэсэн юм. Тэгээд За гайгүй. Би яах вэ? За өнөөдөр хэр хувьд агч энэ манай эмч Жанлив, доктор Жанлив. Хай болоо. За өнөөдөр хэр байна наа? Өнөөдөр ер нь юу юу хийв бид? Өнөөдөр 4 сарын 18-ны өдөр. Өсөө амарлаг Биш 19, 18. 18. Хүүлэндээ Монгол Монгол гэдэг юм чинь. Байхгүй тэгэл амарч шүү дээ. Өнөөдөр бас чиж гайгүй гайгүй. Хангалттай өдрөөс жоохон ядард юм да. Өглөө гарч бөөнөрөө юу яагаа те? Алхаж малхаж явж байгаад тэгээд буудалдаа ирээд өдрийн хоолндоо ороод араас нь жим хийгээд хэсэг амраад юу оройн бэлтгэлд ороод бичлэгээ үзээд бэлтгэлдээ ороод сая хоол идээд дуусаад замрахаа явчихнаа. Одоо буудлын руу явж байна. Бид нар сан Заал руу явж байна өө. Одоо яг шидэлт хийн гэ. Тэгэхэд тараад бэлтгэл хийгээд өө. Бэлтгэлээ, бэлтгэлээ, бэлтгэл сайхан бэлтгэлээ. За за. Энэ. Ингээ явж байна. Наач ямар амар харагдав. Ингээд сан ингээд Say something boss About what? for my vlog. Doesn't matter. Заавал англиар юм уу? Тагаас. Хэлэх юм баггүй. Оо юу юу хэлээ? Юу ч хамаагүй. Гоё. Оо Маргааш тэгээд тий бид одоо Азийн аваргууд лиг дээр ирсэн хоёр дахь тоглолтоо хийж байна. Тэгээд түрүү жил аварга авсан болохоор энэ жил нөгөө бусад багуудаас ч гэсэн айгүй чанга орж ирж байгаа. Тэгээд энэ удаадаа яг багаараа 31 өнөө бүрэлдэхүүнтэй Тайванд ирсэн байна. Өргөн бүрэлдэхүүнээрээ багаараа тэгээд илүү нөгөө гэр бүл шиг болгож одоо иш аялан тоглолт хийхийг хүссэн учраас айгүй олуулаа ирсэн байна. Тэгээд маргааш Тайван техникийн тоглолтоо хийн. Hopefully хожоод эндээ хоёр ажлаа аваад тэгээд очиод лигээ дуусгая л гэж бодож байна. За ерөөл сайхан мотор шиг ээ. За за одоо ингээ буудлын руугаа ороод амрах гэж байна. Өглөө маргааш өглөө бичлэгээ үргэлжлүүлье. Сайхан амраарай. За ингээд бид гурав back office хийгээд нөгөө хэдтэй гоё тоглолтын номер идэх банан манан сникерс энэ аваад тоглолт руугаа орох чинь одоо маа халаалтанд харж явах. Одоо тэгээд баг хожичлээвэл одоо тэгээд болоо доо. Аа. Гүүж яах юм гээд тасгал хийж байна. Өнөөдөр чинь 4 сарын 20-ны өдөр бид өглөө босоо тэгээ тэгэж ингэж жим хийж байгаа бэлтгэл мэлтгэлээ хийгээд орой хоолоо идчихээд явж байна. Бусд маань дэлгүүр орсон. Гүүж яах Тоомах би бит гурав. Нөгөө нэг амар зургуудыг чинь дараад байдаг чинь энэ штэ. Йоо. Найз чинь төрсөө зураг чинь найз таандад үг хэлээ. Хайртай шүү. За нөгөөх нь мандах их баха. Мандах тэгээд нэг үзэх баха. Найз нь хайртай шүү гэж хэлсэн шүү. Happy birthday dear Manda. Happy birthday. Ачаа олдсон л энэ байлаа шүү хаа. За. За за харьцгаая. Юбрнак ах. Тэр байна. Та чи 50-нд сурч ирсэн мэт. 50-нд эргээд ирсэн чи ямар байна? За нэг гоё л байсан. Зөв гарч орсонгүй. Дурсам сэтрэлүү. Та айл юу сурч ирсэн бэ? Хайнан. Хайнан гэхээр бүр доод Бүр тийшээ те. Хүүтэн биш бас аа. За за харж амраа да. За би энд энэ ч гоё юм асуу заяа. За анда энэ үйлдвэрлэлийг заяа зөвхөн үндэсний дээдлэгийг BCL ECL за яг хуу BCL-ийг дуусаагүй болохоор оруулсан оруулахгүй байсан ч болно заяа. Гэхдээ яг энэ үйлдвэрлэлийг дүгнээд 3 үгээр яг илэрхийлэх. 3 үг. Ямар хэцүү байна. Үгүй зүгээр яг За бодсон. чи одоо ингээд яг үлрэлийнхаа манай чи юугаа дүгнээд энэ болог. Юу юу гэх юм бэ? Зөв үлрэлээ дүгнээд 3 үгээр л дүгнээч. Маш сайхан байлаа гэж. Маш Маш сайхан байлаа гэдэг. За гайхалтай, гунигтай. Гурав. 3. Болцсон. Зэмэн байна ш. Ман чамаас асууя. Чи ийм байхгүй за. Зөндөө би зөндөө ороод дээ. Өөр Монгол болоод ч олж байгаа. Өөр Монгол болоог. Өөр Монгол болоог нь зөндөө орсон гинэ. Бид хэд ингээд шууд буцаад бэлгэлдээ орсон. За энэ үлрэлийг 3 үгээр ингээд дүгнээч. Урт удаа ядралттай. Ингээ 3. Тий. За за за. Чамд байна уу? Андаа гоё зүгээр хэлэх юм байна. Одоо ингээ маань энэ лага дуусах гэдэг. Энд чи манай дотог гарцсан муухай. Dreams come true. Модогны гол дээр бол дуртай. Би дахиад жоохон хөөр хэлчихье. За. За андаа энэ үлрэлээ гоё дүгнээч. Dreams come true. За. Гурав штэ ахаа. Dreams come true. 3 үг гинэ. За за. Одоо чи яг энэ үлрэлээ дүгнээд яг 3 үгээр илэрхийлээч. Гурав үгээр. Мөнгө ирэх мэт л хайр гэж. Үзэн ядалт. Аа за. Үний наа чи орж байгаа юм уу? Шууд бол аа. Хүмүүс. За. Ярилцах, За 1. ойлголцох, За 50. 50. За. за. Наа чи өдрөл яхаар дүгнэх наг урч юм уу? Энэ гураар дүгнээ шүү. юм аа. За тэгвэл хаа таны хувьд Өдрөл дүгнэх ээ. тий дүгнээд нэг 3 үгээр хэрвээ зүгээр яг энэ 3 үгт багтнаа гэд үзвэл Аа энэ өдрөлөө. За, юуцсан амжилт за амжилт гэх оронд арай илүү. За амжилт түүх хоёр ч арай өөр утгатай тий. За юуцсан нэг юм тийм түүх мөх юм түүх мөх history history гэдэг тийм нэг үгээр оруулж болох байх одоо. за Аа хоёр дахь нь бол яг уу хоёр дахь нь хоёр гараа гэсэн. За мөнгө гэж үү мөнгө тий. мөнгө За, ямар утгатай хаа мөнгө нь Учир чи мөнгөтэй болж байгаа. Шагналын мөнгө орно. Амжилттайгаас мөнгө орж ирж байгаа За шүү ойлгох. за Аа өөр чин гурав дахь нь болохоор энэ өдөр чин смарт ухаалаг мухаалаг гэх юм уу? тийм байна те Багаар өгөж ихийг зөх юм уу? аа тийм тий Тиймэрхүү гурав. за гөтийн хувьд Энэ үлрэлөө. Чи нүднээс харахад юу вэ? ингээд Бас мөнгө. корт сайдаас хаа корт сайдаас харахад юу гэж харах? Сайдаас харахад ups and downs winners. ups up and down тэгээд winners гэж юм те за за. баярлалаа Хоны Глэм Оранж Смирнов Глэм Оранж, Смирнов тэгээ Хонитэй Жак гэдээ дуусчих. Хоны Тачак DC DC 13 сакс гэдэг. Сакс гэдэг. PC 13 сакс Үлрэлийн сүүлийн хэсэг байна. Глэм Оранж, Хонитэй Жак тэгээ чи Смирнов гэх. Энэ гурваар. Глэм Оранж гэж. Глэм Оранж Хэлсэн, хэлсэн. хэлсэн. Гараад өнөөдөр энд хэлсэн байна. Тэгээ одоо бид нар энэ ямаа дуусгаад үр дүнгээ үзвэл ганцхан энэ хожиг бид нар гэдэг. And the third, the second goal is we need to be lifelong learning, which meaning is be hungry, especially today. Тэгэхээр бид нар өнөөдрийн тоглолтод өмнө нь байсан энэ өдөр тоглосон бүх тоглолтоос илүү үзэсгэлэн байх ёстой. Энийг бид нар тэгжиж бидний тоглолтыг өөрсдийнхөө тал дэргэд дуусгаж чадна. Every time, every position, every defense, every offense, we need to learn something. We need to learn, especially which means everybody focus and concentrate of this game. За тэгэхээр өнгөрсөн хугацаанд бидний тоглолт мөч өнгөрөөсөн бүх цаг мөчид бид нар суралцаж сайжирч ирсэн. Өнөөдрийн тэр бидний сайжирсан, өнөөдрийн энэ төвшөнд ирсэн маань бидний тэр бүх сурсан зүйл өнөөдөр зөвхөн энэ тоглолтод энэ ялалтанд зориулагдсан. Guys. Team 1 2 1 2 3. Team. Амар бахарч байна. Хасан өлгөөдөгийн үзэгчтэй хандаад яг одоо төрж байгаа сэтгэгчээ хамгийн шагаар илэрхийлэхгүй юу? Мэдээж хүлэг багийн дэмжигч бол маш гайхалтай. Нэг 3 жилийн турш гайхсаар л MVP! MVP! Хараа Хасан өлгөөдөгийн ерөнхий дасгалжуулагч Эрдэнэ Ариун Монголын сэтгэлийг үлрээ. Энэ цуврал, энэ улирлын төгсгөлийг би бас энэ дутхгүй байж чадахгүй. Тэгээ бидтэй хам улирлыг эхлүүлсэн бас дуусгах чадаагүй хүн бол бидний яг бүхний хажуугаас харж байгаа манай дасгалжуулагч байгаа. Тэгээд энд байгаа хүн бол яг дасгалжуулагчийн төлөө хичээсэн. Өөрийгөө золиослоод хичээсэн. Тэгээд яг одоо тэнгэрт байгаа дасгалжуулагчдаа хайртай шүү. Энэ цом бол таны цом шүү гэж хэлмээр байна. Тэгээд 101 өдөр 239 тоглолт явагдсан. За энэ ингээд миний дээдлийн хоёр ах байгаамаа. Тэгээд тэгээ ног ирж үзлээ. Баяа. Йоо. It's your time, guys. It's your time. Том ах. Олоодаа штэ. Өнөр юм аа. Эхлээд та давуулчих бид тэдний 3 нууцсан байна. Гурав дахь нуух гэж шүүгээ. 3 дахь нууж ш. 3 дахь авшаа байж 4 дахь нь баха. Одоо ES мэтрээс авсан. Аа нэ тийм шүү дээ тий. Ер нь олон жил дэмжээрээ хувцаа нуудаг штэ. Йоо чи амар бодож ирсэн. За би өөрөө Тэгээд нэг юм шеэр мэр яаж байгаа. Болсон. Баг болсон байна. За үүнээр мөн 3 дарааж аварга авсан. Өөрсдийнхөө амжилтыг багтгасан. Бидний энэ жилийн өрөө journey is over гэж байгаа тийм. Бидний одоо Дуусаагүй. Цаашаага бид нэр 5 дугаар сарын 5, 7, 8-нд одоо BCL Азийн аваргын лиг байж байгаа. Тэндээ бас амжилттай болцсноо гэж энд хүрэлцэн ирсэн спонсор байгууллагууд, ар гэр бүгд та бүхний одоо хүч, дэм, тус маш их байгаа шүү гэж та бүхэндээ маш их баярлалаа гэж хэлье. Тэгээд үг хэлнэ үү хэмээн лигийн 7 удаагийн аварга Монгол улсын гавьяат тамирчин Батүршний бэлгэнийг өрж байна. Сая төгөө бас юу юу гэлцсэн бэ? Сонсоогүй тэнд хүнтэй ярьж байгаа. Тогтоод ярьчихсан. За за юу вэ? Өнөөдөр нөгөө юу ч эхлээд яг нөгөө юу Олон зүйлийн ард байдаг нууц ноёд шүү. Хасын үлгүүд багийн маш олон хүнд хэцүү, уналттай, босолттой олон тэр улирлуудын ард энэ хүн бүх юмийнх нь тунг нь тааруулж, жорыг нь тааруулж гаргаж ирж явсан гэж дурдсан байсан. Түүнтэй бол би хувьдаа 100% санал нэг байлаа. Ахтайгаа дөрөв улирал бас хамтдаа ойрхон хамтарч зүтгэсний хувьд бол тэр яа харахгүй энэ их амжилт энэ залуучуудын өөртөө итгэлтэй энэ залуучуудын зүү алхаж явах мөн хөлгүүд гэр бүлийг Bronx family-г зөв явахыг хамгийн гол суурийг нь тавьсан хүн гэж боддог. Ингээд Пүүж ахтай микрофоныг шилжүүлье. За энд хүрэлцэн ирсэн бүх тэгээ одоо би Малайшгүй дүүгээ найз нөхөд бүх баярлалаа. Би энэ асуудлууд 2007 оноос хойш тоглогчоос хойш одоо хэд жил болж байгаа юм бэ? 21 одоо хүртэл явж байгаа. Тэгээ би 20 16 оноос хойш би ерөнхийдөө асууж би 23 онд би багаа өгсөн. Би тэгээд одоо яг энэ 3 жил дараалан авраг авсан багийг би яг одоо манай Нуранган группийн захирал Золбоо өтөр энэ залуучуудыг авчирсан. Би өөрөө ажиллаа. Тэгээд энэ залуучуудыг би үнэхээр бахархаж байна. Үнэхээр бахархаж шүү. Энэ залуучууд энэ залуучууд миний өмнөөс хизээч гараагүй. Хувцаа багтаа хүртэл намайг хүлээж байгаа бүгд хувцаа багч ингэж гардаг байсан. Би арилж би эдгэртэй бол үнэхээр хайртай шүү. Та нар шүү гэж та нар. Хүсээгүй байсан хүнд зүйлтэй нүүр тулсан тэгэхэд аваад гарсан хоёр шилдэг дасгалжуулагчдад баяр хүргэе. Хамтдаа нэгдэж анхны аварга авч байгаа манай залуучууд бас байгаа. Залуучуудаа бүгдээрээ баяр хүргэе.